За тухайлбал улсын их хурлын гишүүн Лодой самбуу төвшин нарын гишүүд нийгмийн даатгалын шимтгэлийн аж ахуй нэгжийн төлдөг хэсгийг болиулах хуулийн цэцлийг санаачлна гэж мэдгдсэн. За үнэхээр ийм боломж байвал аж ахуй нэгжүүдэд сайн хэрэг. За гэхдээ ийм боломж бий эсэх талаар улсын их хурлын зарим гишүүд байр сууриа илэрхийлж байна. Нэг талдаа одоо татвараа бууруулъя, нөгөө талдаа одоо цалингаа нэмээ, тэтгэврээ нэмээ, цалинтай ээжийг одоо 500 мянга болгоё гэж ярьж байгаа нь өөрөө хоорондоо бол маш том одоо зөрчилтөө ийм бодлого юм аа. Ийм учраас энэ бол өөрөө хамтдаа яригдах асуудал. Хин нэг гишүүн нэг салбарын имийг одоо салгаж ярьдаг одоо шууд хийж хэрэгжүүлж чаддаг тийм асуудал биш. Энэ бол цогцоор нь яригдаж энэ нөгөө хүнжлийнхээ хэрээр одоо хөлөөж их гэдэгтэй нэгэн адил ийм бодлого учраас татварын бодлого яах вэ? За цалин хөлсний бодлого яах вэ? Халамжийн бодлого яах вэ гэдг нь өөрөө бас одоо засгийн газрын түвшин цогцоор нь бас яригддаг асуудал юм. Энэ попорт болохгүй зүйл. Тийм. Ер нь бол хамаагүй нэг одоо салбарын сэдвийг хамаагүй ус туржиж попорч ярьж одоо за яг ярих нь одоо хүн бүрийн эрх. Нэг ялангуяа улсын их хурлын гишүүдийн бүрэн эрх одоо ярьж болно, хувь санаачилж болно. Гагцхүү шийдвэрлэлт нь өөрөө юу юм бэ гэхлээр яалтчгүй попорт ус туржилт дээр одоо суйрлаж гардаг шийдвэр биш ээ. Тэгэхээр ер нь яг нийгмийн татварын хуульч бай, нийгмийн даатгалын хуульч бай бид ингээд зөвхөн нэг зүйл залтын шүүрч аваад ингээд хийгээд байж бол бас боломгүй юм шиг санагддаг. Яг гэвэл одоо жишээ нийгмийн даатгалын хууль гэхэд 1998 оноос хойш бараг 30-аад удаагийн нэмэлт өөрчлөлтүүд орсон байдаг. Тэр нь тэгээд яг цогцоор нь өөрчлөхгүй явсаар байгаа нэг ийм байдалд хүрсэн. Тэгээ сая 23 онд одоо нийгмийн даатгалынхаа хуулийг одоо шинжилсэн хариулгаар баталсан. Одоо дахиад одоо гарах гэж байгаа учраас нэлээд одоо өглөөрхтэй ярих хэрэгтэй. За тухайлбал аж ахуй нэгжийн төлдөг нийгмийн даатгалын шинтгэлийн хувь хэмжээг тэглэх боломж байсан бол төрийн альж байгууллагаас аль дээр хийчих боломж байсан. За гэтэл энэ маш их тооцоо судалгаатай хийгдэх зүйл гэдгийг гишүүн Ариун Заяа хөндөж байна. За тиймээс ер нь татварын хувь хэмжээг бууруулна. Нийгмийн даатгалын шимтгэлийг бууруулна гэж ярих нь амарханч иргэдэд худал найдвар итгэл төрүүлж болохгүй. Маш тооцоо судалгаатай ярих ёстой гэж үзэж байна.